2020 оны элч сонгуулийн тойрогийн хуваарлалтад орж ирж байна. За өчтөр байнгын хороон дээр олон зүйлийг асуулт мэдсэн, бас олон зүйлийн санааг илэрхийлсэн. Ер нь зүгээр шинэ үндсэн хуулиар одоо энэ үзэл санааг оруулах гэж ирж байгаа гэж хэлж байгаа. А манай намын дарга бол тойрог томсхийг ил дэмжсэн санамж бичигт орсон болохоос тойрог дотор яаж дугаалахыг бол тохироогүй гэдэг та бүхэн мэдж байна. Тэгвэл тойргийн хуваарлт нь шог байгаа. Үнэхээр шог. Ингээ харахад бол энд 8 явагдаж байна. Хан уул дуургийг хүн нам дор чандад өгж байна. Баг хангааг шатар сайдтаа өгж байна. Энэ өөрө 10 мандат тойрогт 10 хүн нэр дэвшээд 5-5 минут үг хэлэхэд 50 минут болно. Хоёр мандаттай тойрог яах вэ? Нэг нь 25 минут үг хэлэх нь шүү. Зүгээр ийм логикоор одоо ингэж тойргийг зарж байна. Дээрний тойрог томсно гэдэг бол өөрөө энэ одоо өнгөрсөн хугацааны нөөцний жидүүгийн хөгжлийн банкны одоо бүх хулгай дөвөрт орцсон мөнгөцсөн олигархуудын ийм одоо том зодоон болох нь гэж ингэж харагдаж байна. Яагаад тэгэхээр 14 хоногт нэг намаас 10 хүн дэвшээ 10 мандаттан дээр 10 намаас 100 хүн 14 хоногт багтааж өөрийнхөө бодлого шийдвэрийг намынхаа одоо мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломж байхгүй. Энээс юу гарч ирэх вэ гэхээр 20 хохирлын өгөхлөр ирчүүд бид нар тойроо тойроодгүй юмэг одоо энэ 4 аймгийг дамжаад бүсгүйчүүд маань яг хэлэх үү? Тэрийг дагсан санхүү гаргадах уу? Нөгөө эрдэмтэн докторууд маань тэгж явж чадах уу? Тэрийг дагсан мөнгө санхүү гаргаж чадах уу? Нөгөө залуу үе гэж яриад байдаг. Нөгөө шинэ үеийг бий болгоно гэж байдаг. Асуудлууд өнөөдөр бүрэн орхигдно. За би мэрэгэн хүн шиг хэлээ. Үндсэн хуулийн өөрчлөлтийг ярьж хахад парламентд суудлгүй бүх намууд орж ирнэ. Та нар ёстой янзын гоё болно гэж шилний цараас чихэр долоолгосоо. Нөгөөдөл нь та нар шилний цанаас долоолгож ийв гэсэн чинь долоосоор ойж байгаа хөлөкт болсаа. Одоо ийм том тойрогт парламентд суудлгүй намуудаас нэгч цохохгүй. Бие даагч нар нэгч цохохгүй. Залуучууд эмгтээчүүд бол өстой яаж ч үзээд тамираа дассан юм сонгол болно. Хов хүний биш дийлэхгүй шүү дээ энэ ч та. 14 хоногт Монголын энэ том нотиг дэвсгэрт улс орнуудыг нийлүүлсэн юм шиг ийм том нотиг дэвсгэрт 100 хүн тойрч тэр ард түмнийг залхаа гэж байх уу? Тэгэхээр энэ нөхцөлөдүүдийг бол тойрог томсхын хэдийгээр одоо дэмжиж байгаа ч гэсэн тойрог дотор зурж байгаа энэ хуваарлтууд үнэхээр шок байгаа. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг засаач. Засах боломж нь бол байна. Жишээ нь Улаанбаатар хотыг заавал ингэж 6 мандаттай болгож яах гэж байна. Хангуул Багахангай Багнуура нийлүүлээч тээ. Баян гол яахлаараа дангаараа байж гэх юм. Нийлүүлэлч ядаж 2 хувааж чаддгүй мөхтний 3 хувааж чаа. 3 хувааж чаддгүй мөхт 4 хувааж. Тэгэхгүй л зүгээр хүн ойруулсан тойрог зорж ирсэн түүх бий. Хуучин Овс аймагт 20-ны арьс шиг хуучин Дорнод аймагт Бататын гутлагч тойрог байдаг. Энэ шуга та нар тойрогийг зорж ш. Ер нь их өргөч нар өнгөрсөн 8 удаагийн сонгуульд өөрсдөө дандаа яг энэ тойрогоор зорж ялж ирж ирсэн. Тэр би асуулт асуухгүй байхгүй. Асуулт болгоныг ард түмний толгойг угааж бүх бүтэхгүй модаар за хин хариулах уу? Санлаа. За санал. За цэвд өржийн туван гишүүн асуултаа асууж үг хэлнэ. За